энэ сэтгэл хот яаж өгч вэ? Метро бидэнд зайлшгүй хэрэгтэй. Хотын ямар завгүй бидэнд хамгийн тохиромжтой вэ? Бид утааны асуудлаа шийдэж чадах уу? Хотын хүн хизээ ундны усгүй болох вэ? Автомашины төвжирлийг дэлхийн хотууд хэрхэн шийдэж байна? Урбанистик хот төлөвлөлт гэж юу вэ? Хот иргэдэд өдөртөх үү? Иргэд хотоо өдөртөх үү? Эдгээр болон хоттой холбоотой чухал асуулт. Асуудлын шийдэл. Улаанбаатар иргэний форум. Иргэд эксперт Захиргаан гүний оролцоотой хэлцүүлэг сар бүр зохион байгуулагдана. За бидний өнөөдрийн энэ цугларсан хэлцүүлэг маань бол хотын хөгжил ба хот төлөвлөлт сэдвээр ийм хэлцүүлэг байгаа. Бид Улаанбаатар хотын иргэд нэг 10 орчим хүн энэ Улаанбаатар иргэний форум гэсэн шин төрлийн бас байгууллага байгуулсан. Ер нь хот төлөвлөлт гэж юу вэ гэдэг талаар мэрэгжлийн хүний презентацийн. За тэгээд тэрийг үзээд тэгээд дараа нь үүнийгээ иргэн тойронд бүгдээрээ шум хэлэлцэх юм аа. Бидэнд манай энэ өдрийн хэлцүүлэх зориулж гол үндсэн презентацийг нь бол бэлдэж ирсэн байгаа. За ингээд таны хурж байна. Хинт зориулж одоо төлөвлөгөө би зохиож байгаа гэвэл хамгийн түрүүнд юу вэ? Хүн амдаа зориулсан төлөвлөгөө. Хүмүүс тийм төлөвлөгөө маань зөвхөн хүмүүстэй зориулж биш аа хүмүүстэй хамтарсан одоо юм хэрэгжих мөн орон нутгийн засаг захиргаа зориулж байгаа. Орон нутгийн засаг захиргаа маань бол юу вэ? Яг энэ төлөвлөгөө хэрэгжүүлэх гол одоо нэгж маань байна. Улс төрчдөд бас энэ төлөвлөгөө маань зориулагдаж шийдгээ. Болон сонир сонсогдож магадгүй. Гэхдээ ягаад гэвэл улс төрчдөөр дамжуулж бас энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд бас тусдах хүнтэй байдаг. Мэдээж энэ төлөвлөгөөд маань улс төрчд маань өөрсдийнхөө одоо санаа бодлыг бас туслах одоо боломжтой гэдэг. Хамгийн түрүүнд бол одоо энэ төлөвлөгөөнийхөө зорилтуудыг тодорхой болох хэрэгтэй. Яг юу хүсэж байгаа юм бэ? Юу хийх ёстой юм бэ гэдгийг бас тодорхойлох хэрэгтэй. Зорилтуудаа тодорхойлцсон тохиолдолд дараа төлөвлөгөөг боловсруулж хэлдэг. Тэгээд тэр төлөвлөгөө маань хэр зэрэг зорилтуудтайгаа уйлдж байл гэдэг нь бас ирэх юм. Дараагийн зүйл маань болохоор юу цаг хугацаа болон ажлын цаг хүрээг тодорхойлох хэрэгтэй. Магадгүй 1 жилээр төлөвсөн чинь бодиттой биш байж болно. 50 жилээр төлөвсөн чинь бас бодиттой ч биш байж болно. Тэгэхээр цаг хугацаагаа тодорхойлох хэрэгтэй. Сүүлийн 10 жилд одоо хот төлөвлөлтөд хийгдсэн байгаа энэ төлөвлөгөө маань одоогоор харахад бол ерөөсөө маш их зүйлийг тусгасан боловч энэ ач холбогдлоор нь одоо иргэлэх асуудлыг ерөөсөө авч үзэж байлаа. Ач холбогдлоор нь иргэлсэн үү эсвэл зүгээр санаануудаа тусгасан байгаа юу ихний чинь гэдгээс шалтгаалж одоо ер нь төлөвлөгөө маань хэрхэн хэрэгжих вэ гэдэг харагдаад байна. Төлөвлөгөөний хэрэгжилт нь бол их юм техникийн асуудлууд ихтэй байлаа. Хэрвээ төлөвлөгөө нь хувийн одоо тухайн салбаруудтай холбоотой болж эхлэх юм бол салбар хоорондын уялдаа хамаарлыг бас авч үзэх хэрэгтэй байна. Хэрвээ юу усны одоо асуудлаар төлөвлөгөө боловсруулж хэлж байгаа бол тухайн усыг одоо дахин одоо боловсруулах, ашиглах, цэвэршүүлэх байгууламжийн асуудлыг бас бодож эхлэх хэрэгтэй байна. Тэгээд төлөвлөгөө болгох маань одоо тухай бүртээ бас төсөлтэй байдаг. Яг уялдаа холбоо маш чухал хоорондын уялдаа хамаарлаа. Хилцүүд одоо яам тамгын газрууд одоо тухай бүртэл өөрсдийн гэсэн төлөвлөгөөтэй байгаад байдаг. Тэгээд тухайн төлөвлөгөөг хэрэгжүүлж хэлдэг. Тэр нь одоо танд таалагддаг шиг таалагддаг. Хамтарсан одоо тэгээд төлөвлөгөө хэрэгжүүлэх нь хамгийн чухал зүйл. Тэр хамтарсан төлөвлөгөө хэрэгжүүлэхдээ зохицуулалтыг хийж өгөхгүй бол маш их өргөө зардал гарч ирдэг. Нэг жишээ хэлвэл төрөөс нэг одоо голомж эсвэл зам барьлаа гэж үзье. Хагас жилийн дараа гэсэн чинь барилгын ажилчид ирээд замын сэтлээд
сугийн ажил хийгээд хэлдэг. Тэгээд тухайн сугийн ажлаа буцааж хаахдаа яг замыг хуучин байснаар байлгүй өвдөрсөн чигээр нь орохгүй. Тэгээд дараа жилд дахиад нэг өөр компани ирээд дахиад замыг онгоолоод ухаад дулааны шугам тавьж эхэллээ. Тэгээд тухайн замыг ерөөсөө дахин дахин ухаж дүүрэн хийснээсээ болоод маш их өргөө зардлууд гарч байгаа. Тэр нь одоо төлөвлөгөөтэйгөө болох ерөөсөө үлдэхгүй болдог. Бид нэрт одоо төлөвлөгөө хэрэгжүүлж байгаа усуудад маш их зардал үүсдэг. Эхний хугацаанд бол төлөвлөгөөгөө хийхдээ заавал одоо цаг хугацаагаа бодолцож үзэх хэрэгтэй. Эхний ажилд бол ерөнхийдөө 5 жилд одоо хэрэгжиж эхлэх нь гэж тооцоолох хэрэгтэй. Тэгээд хөрөнгө оруулалтын зардал болон ашиглалтын зардлууд маань ерөнхийдөө хэд орчин байх үүдлээс тооцож үзэх хэрэгтэй. Тэгээд уг санаанаас үүдэлт дунд хугацааны төсвийн төлөвлөгөө гэж гарч ирдэг. Ихэнхд төлөвлөгөөд төслүүд бол ерөөсөө одоо 1 жилийн хугацаанд хэрэгжээд үндэнгөө өгч чаддгүй. Энэ нь тодорхой хэмжээнд 2-3 жилийн хугацаа шаарддаг. Дараагийн асуудал нь болохоор хяналтын асуудал байгаа. Энэ дээр болохоор хэрэгжилттэй хянах тухайн төлөвлөгөө маань яг одоо цаг хугацаанд явж гэнэ үү? Төсвөлөө бүрэл явж гэнэ үү? Төсөв төртөлтөө багтж гэнэ үү гэдэг байх хэрэгтэй. Тэгээд жил болгон одоо тухайн төсөв хянж үзээд магадгүй та нэмж хасах асуудал байвал тэрийг оруулаад дахиад нөгөө 5 жилийнхаа төлөвлөгөөгөө шинжилж ялж байгаа. Магадгүй яг тухайн төлөвлөгөөгөө хэрэгжүүлж явах боломжтой бол авч хэрэгжүүлнэ. Өөрчлөх одоо дахин төлөвлөх шаардлагатай бол цаг хугацааг дахин төлөвлөхөө хэрэгтэй. Нэг чухал зүйл маань болохоор төсвийг яг 5 жилийн хугацаанд жил тухай бүртэн яг улсын төсөвт одоо суулгаж өгч явах хэрэгтэй гэдэг. Тэгэхгүй болохоор ингээд төсөвгүй болчихдээ. Эхний жил төсөвтэй байгаад 2 дахь жилээс төсөвгүй болчихдээ. Эхний жил нь одоо төсөвтэй байж байгаад ажил эхлүүлээд маш их зүйлүүд хийцэн байдаг. 2 дахь жил нь төсөвгүй болоод эхлэнгүүт энэ төлөвлөгөө хэрэгжих ямар ч боломжгүй болоод үр ашиггүй маш их зардал гарсан бол юу байна. Нөгөө хэрэгжилттэй холбоотой төсвийн асуудлуудыг бол яг засгийн газраас маш сайн суулгуулах хэрэгтэй асуудал. За, ноён доктор Ханс фон Францад та бүхний хамтарч хэлэлцээ тавлах дахиад хэлээ. За, ингээд дараагийн хаан асуултны хадаагийн асуулт байна. Цаг хугацаа хэмнэх үүднээс би нэг чиний засагч ноён де-факто жаг сайхныг сонгож байна. Сайн байна. Johannes, thank you. Good presentation. Баярлалаа. Би яг ийм арга хэмжээг энэ зохион байгуулалт дахиад сэргээж явж байгаа талархаж байгаа нэг баярлалаа зохион байгуулалт уурсан хүмүүс. Яг энэ үйл ажиллагааг 10 жилийн өмнө би эхлүүлж байсан. Ерхний холбоо гэж. Тэгээд өнөөдөр байдлыг өөр болоогүй байгаа. Сайн хүний ярьсан сайхан яриа бол онлын асуудлууд. Монголчууд онлыг мэдж байгаа. Ялангуяа Улаанбаатар хотын захиргааны хүмүүс. Нэг ганцхан монголчууд энийг хийхгүй байгаад хамаг хүч байгаа маа. Одоо бол бүр гадаад сургууль төгссөн чиглэлээр явсан хичнээн хүүхдүүд ч хүрээд ирсэн. А бидний амдэр яг хэвээрээ байна. Энэ Улаанбаатар хотоор тоглож гүйцсэн учраас өнөөдөр Улаанбаатар хотод ядуурл хамгийн их байна. Хотыг тойрсон хогийн газруудад хүмүүс шин суурин бий болсон байна. Энэ өнөөдөр энэ Улаанбаатар шиг юм форум аягийн юм хийх гэж байгаа бол эртний юм нэрээр нь хэлээл хийх юм а тохирохгүй болвол ахаад нэг төр засгийн улс төрчлөг дагсан юм олон хурал хурд цагаа гаргацдахын нэмэр тавина. Одоо бид ажиллах шаардлага болцсон. Би энэ Улаанбаатар хотод төрсэн, өссөн, амьдарч байгаа хүн. Гэр хорооллд өссөн. Гэхдээ тэр үед ер нь 50-60 жилийн өмнө одоогоос илүү замбраатай байсан шүү дээ гэж ярих юм. Гудамж ч гэсэн, сургууль ч гэсэн. Сургуулийн хүүхдүүдийг 7 хоног болгон усанд оруулдаг байсан. Тэгээ бидний цэвэрлээд ингээд юу? Би Баянзүрхт бай дүүрхт очсон чинь 220 мянган хүнтэй 3.5 тэрбум төгрөгөөр 3 нохойд өгшөө барин гэж явж ирсэн. Одоо барьцсан байна. Тэр чинь байлж яаж гэсэн юм асуусан. 220 мянган хүн 98-ын дүүш байсан. 98 хоолойд 10-аадхан дүүш байсан. Өнөөдөр Улаанбаатар хотын хүн амын хагасн гэрт амьдарч байгаа хідэн халуун усны газар байгаа. Яагаад тийм байгаа?
Ягаад Улаанбаатар хотын хүмүүс өнөөдрийг үдий бод миний баг шиг юм жордлон ингээд ийм саний усгүйгээр ингээд амьдэрч байна. Миний ч асуух юм болсон шүү дээ. Бид нар загас юм уу? Барьдаг, алддаг, шардаг дугуйл байдаг. Улаанбаатар ч загас биш. Ер загас болчихоод л байгаа болохоос би. Энийгээ зогсоохгүй бол ягаад? Улаанбаатар хотыг 90-р оны үед яг ингээд томорч эхэлж явахт нь Улаанбаатар сан гэж байгуулсан та бүхэн санаж байна. Дараа нь Улаанбаатар банк гэж байгуулсан. Улаанбаатар Улаанбаатар даатгал гэж байгуулсан. Өнөөдөр хаа байна? Би нэг одоо байгаа энэ их хурлын даргаас их шаардж ирсэн. Тэгэхэд зөвшөөрөл авъя гэсэн хүн болгонд Улаанбаатар сан руу мөнгө өг гэж ирсэн. Бид мөнгө өгсөн. А тэр мөнгө нь Улаанбаатар банк болсон. Өнөөдөр Улаанбаатар банкын 99.3% нь Эрдэнэбилэг гэдэг хүү эзэмшиж байна. Улаанбаатар даатгал хайж. Улаанбаатар сан ер нь мөнгө нь хайцсан. Улаанбаатар хотын удирдлагад байсан бүх хүмүүс тэр бүмтэн болсон. Улаанбаатар хотын газрыг дандаа ширээн доогуур зарсан. Улаанбаатар хотыг санаатаагаар устгаж дэд бүтцийг хилэхгүй бодлого явуулсан. Яагаад гэвэл дэд бүтцэд ойрхон газар болгоныг зарсан. Өнөөдөр Улаанбаатар хотын сургууль болгоны, бие тамирын талбай болгоныг зарсан. Өнөөдөр нөгөө гүйдэг амьдралыг тоглолт бүх газар чинь алга болсон. Дүнжин гарвын орёоныг энэ төмөр замын хурдтал тэрээс бүр баян зүрх хүртэл энийг ганцхан компани өгсөн. Мегагомбын хот гэдэг хүн дарга байх. Тэр компани газрын спекуляц буюу газрын намыг эхлүүлсэн. Тийм учраас энэ хэд дахин энэ явсан өссөн наймаа чинь бидний хотод амьдр чадахгүй үнтэй болгоцсон. Өнөөдөр барьсан байшингууд нь өнөөдөр 40 мянган байшин хөнгөө хамж байгаа. 170 мянган айл байшинд ороод мөрөөдөд явж байгаа. Яагаад хэн зөрүүлсэн байшин? Энэ чинь төлөвлөл юм уу? Тийм учраас одоо чи Улаанбаатар хотын сургуулиудын бие тамирын талбай дээр барьсан байшингаас хэдэн төгрөгийг татвар авсан? Яармгийн талбайг наадмын дэмжиг хэрчгээр нь зарцсан. Тэрнээс хэдэн төгрөгийн татвар Улаанбаатарчууд ирсэн юм? Тэр үгээр Улаанбаатарын гэр хорооллыг бүгдээрэнд нь байрлах болох тийм хэмжээний мөнгө байгаа. Скватрын талбайн зүүн талд байгаа тэр ганц байшин ямар үн хүрж байна? Энийг ярихгүйгээр энэ форум бол агуулга байхгүй гэж би бодож байна тамина. Улаанбаатар хотын төлөвлөлт ийм үү байгаа. Санаатайгаар ийм явдал хийж байгаа хүмүүс болж бидний хичнээн олон мянган айлууч нь гуйлагч нь болцсон байна. Хичнээн олон хүүхдүүч нь хог нохойтой цуг өсч байна. Өнөөдөр Улаанбаатар хотын үйлдвэрлэлийн, үйлчилгээний, орон сууцны энэ газрыг чинь зоонинг энийг ялгаж өгөхгүй байна санаатайгаар. Та нар одоо энэ хүмүүс мэдхгүй гэж бодож байна уу? Айгуу сайн мэдэж байна. Анийг санаатайгаар хийж байгаа. Ингиж байх нь ашигтай байна. Тэгээд дараа нь хідэн төгөрөг өгөөд сонгуульд явах нь бүр ашигтай байна. Тэгээд нэртийн имийг нэрээр нь зүстэй имийн зүсээр нь ярихгүй Улаанбаатарч үуч юу болсон юм? Тэгээд хідгэн хүмүүс яагаад бид нэг хамаг амьдралаа бүх үе насаа ирээдүгөө зараа дуусчихж байгаа юм бэ? Өнөөдөр бид хичнээн үеэрэд хэлэх өөр тавьсан биш. Сая өрийг өрөөд арчаад Бөөн Баатарууд яваад байх юм. Өнөөдөр Монгол улсад дутуу байгаа зүйл бол иргэдийн оролцоо дутуу байна. Бид нар босохгүй бол бид нар шаардахгүй бол бид нар шалгахгүй бол бид нараар ингэж тоглосоор одоо бидний үр хүүхдээ тэрний үр хүүхдээ тоглох шин боломж ихэлсэн байна. Хизээ болтол гэж унтдах юм. Хизээ болтол нэг ингэж хэдхэн хүнээр тоглуулаад байх ёстой юм. Бидний өнөөдрийн мөнгийг биш маргаашийн мөнгийг ирээдүйн мөнгөө аваад зарцсан биш. Тэгээ хариуцах болохоор зэрэг одоо хариуцах хүлээн шатахгүй болсон гинэ. Тэгээ харилцсан биеийнийг нуур хулган бол тавлаа 3 хоног барьсан болоод бид нараа ингэж доромжлоод иш. Авахыг нь аваад зархийн зараад өөрсдөө ингэж хаагур офшороор хамаг мөнгөө тавьчихад өөр хүүхдээс нь хэдэн сая төгрөгийн данс гарч иш. Тэгээ төлөх болохоор та бид нар төлж иш. Талбарынхаа мөнгөөр дончин имээ талах авж байгаа мөнгөнийхөө 30 мөнгөний хийж төлж байгаа байхгүй юу? Энэ бидний тэр бондын мөнгөөр хамб мөнгөийг уусан эцсийн хүмүүсээс буцаж авахгүй юм бол бид нар эдэртээ дан зарлах хэрэг. Ийм юмыг Улаанбаатарын иргэний форум яриач гэж би хүсэж. Яг ийм юмыг би 10 жилийн өмнө ярьсан.
газраа байраар солих 6 алхам гэдэг програм гаргасан. Гадаад олон орныг судлаад 6 алхмаар яа газраа барих вэ гэдэг, байраар солих вэ гэдэг ярьсан. Тэрийг хийгээгүй. Яагаад гэвэл тэр бол зөвхөн энэ хүмүүс зориулсан ашлахын халуустай, хүйт уустай байшин толгойд өгё гэдэг санал байсан. Гэтэл газрын тэрчгээр наваад 21 газар гэсэн хэдэн ч хүн 240 айлыг байранд оруулна гэсэн нөгөөдөө хамгийн эхэнд байрчгүй, гэрчгүй өвлийн хүйтэн сая гудамжинд гарсан шин. Газарчгүй. Ингэж болохгүй шин. Ахиад хэлгүй. Улаанбаатарчууд бид нар загас болцсон юм. Ингээ дуугаа байгаад байх юм. Ийм л яриа гармаар байна. Баярлалаа. Өдөгөөнийхөө дагуу оролцогчдоо бас энэ хэрэгцүүлэгт оролцох боломжийг олгох ёстой. Юуны өмнө ихлээд энэ ирж хүлцээх гэсэн хүмүүс ноён доктор Йоханнес фон Францас энэ төлөвлөгөө төлөвлөлт гэдэг юмтай холбоотой асуух зүйлс бас байгаа гэж би бодож байна. Та бүхэн нарийн мэрэгчлийн хүмүүс учраас байгаль орчны яамны одоо дэргэдэх тэр үндэсний хорооноос хилж байгаа тэр төслийг нь хасаар нь файлаар нь аваад танилцаач. Эндхийн бол та бүгдийн мэрэгчлийн дагуух асуудлууд энэ чинь үнэхээр зөв одоо хөгжлийн шат болгож чадхаар тийм хэмжээнд төсөлдчихв. Аль эсвэл өнгөрсөн 15 жилийн шиг дахиад мөнгө идэх хэмжээний тийм далтуурсан ажлууд тусгагдсан байх уу гэдэг дээр мэрэгчлийн холбоодууд сайн ажиллаж өгөөч гэж би уриалмаар байна. Гэхдээ бид нар ингээд завьныхаа нэг хаар цуучаад дээр оролцсон зөв юм уу буруу юм яа гэж бид нар эндээ бас зөв юм буруу юм яа гэж тийм хандлагаас илүү яг юм инклюзив апрос буюу яг юм хүмүүсийн оролцоог хангах гэдэг энэ юмны яг бид нар одоо ашиг тус нь нэгөөс тоо мэдээлэл авч байгаа юм оролцож ирмэж чамааж байна. А нөгөө талаа очих бол бид нар жагсаар хараадгаас илүүгээр оролцоо нь яг шин хана авах гэсэн өнгөрсөн хугацаанд энэ агаарын бүрдэлтэй холбоотой асуудлаар болоод манад агаарын бүрдэлтэй эсрэг тэмцгийн байгууллагаас улсын байгууллагаас тодорхой хэмжээний төсөлтэй тухайн төсвийг яг хэн яаж асууж байгаа бол яг одоо монитор хийж байгаа цаг хугацааны зүйлс болж байгаа. Тэр хоёр дахь асуулт нь хариулахад бол бас энэ хот төлөвлөлтөө холбоотой маш их төлөвлөгөөнүүд байдаг. Олон газраар явж үзэхэд олон янз бүрийн төлөвлөгөө, гоё сайхан төлөвлөгөөнүүд байсаа бас нэг ч бас хэрэгжүү болсон. Яг л тэр төлөвлөгөөнүүд маань ерөөсөөр хэрэгжээгүй бол шалтгаан бол юусоо улс төрчдийн одоо үсэл сонирхолгүй байгаа бас зөвлөлтэй ха. Хоёрт нь болохоор та бүхэн тэрхүү одоо төлөвлөгөөг хэрэгжиж байгаа хэсэг хяналт тавьмаар байна. Би одоо дараагийн зочноо бүгд бас хэрэгцүүлэхэд бас жоод суулмаар байна. Өдөрлөгөө бүр сонголтын албаны дарааг Баян Бэрбай. Хэлцүүлэгт хүм болж байгаа Ноён Балтөвшин танд их баярлалаа. Доктор Франц танд их баярлалаа. Тэгэхээр хатаа энэ асуудлуудыг яриад харах бид нар бол зовлон их ярьдаг болсон. Зовлонгоо их ярьж тэгээд шийдлээ хүрдгүй их олон жилийн туршид их ярьлаа. Тэр яг юу байгаа вэ гэдгийг эргэж юу болоод өнгөрчихө гэдэг талаар бид нар эргэж бас бодох хэрэгтэй болсон цаг чи юм шиг байна. Тэгээ шийдэл ямар нэгэн байдлаар өгөхгүй бол төвхтэй байдал бид нар өөрснийг аваачихлаа та. Тэр сэтгэлийн үеэс угаасаа хот судлалын асуудал өөрөө Монголд бид авсан тийм судалгааны чиглэл байгаагүй. Үүний хэрэгдэр бид нар хотчих хөдөлгөөн үйл явцаа хотчлтоо тэгээд хотоо хотынхаа хүн амыг хотод амьдарч байгаа хүн амаа ер нь ихтэйгж бие даасан байдлаар судалж ирээгүй судалж байгаагүй. Тийм болохоор хот судлалын асуудал өөрөө бид нарт бие даасан тийм судалгааны чиглэл салбар шинжилгээ болж үргэлж чадсангүй. Зүгээр нийгмийн эдийн засгийн хөгжлийн бодлогын хүрээнд нөгөө төвлөрсөн бодлогоор хэрэгжиж байгаа нь болохоор тэр нийгмийн эдийн засгийнхаа бодлогын хүрээнд л амын мосара хүн ам зүйн бодлогын хүрээнд хүн ам зүйн судалгааныхаа хүрээнд бид нар хотоо судалж ирсэн. Тэгээ хотоо хөгжүүлэх гэж оролдож ирсэн. Тийм болохоор үний хэрэг дээр хот гэдэг ихлээр хүн юм болохоор хотын хүн ам
Учиргүй тийг одоо жишээлбэл зөвхөн Улаанбаатар төдийгүй бусад хотууд хоцорын газруудын тухай ч гэсэн ялгаа байхгүй. Хотын хүн ам социализм үед учиргүй тийгэж хаахтар хурдтайгаар нэмэгдэж байгааг нь өөрөө нийгмийн эдийн засгийн тэр аль тэр төвлөрсөн бодлогынхаа хүрээ шийдэгдсэн зүйл. Та нар тэрийг сайн мэдж байгаа. Нэг өөрөөр хэлбэл нөгөө нийгмийн эдийн засгийнхаа төвлөрсөн бодлогынхаа хүрээнд мэрэгчлэнэ шилтгдэг. Хаана үйлдвэрлэл хөгжүүлэх үү, хаана юу барих үү гэнэ тэр бүх дэлгүүртээс үйлдвэрлэл хөгжлийн ерөнхий бодлогынхаа хүрээгээ тодорхойлцоход тэр хүрээндээ нөгөө мэрэгжилтнээ бэлтгэхэд тэр бэлтгсэн мэрэгжилтнээ үндсэндээ баг хүчирших байдлаар тараан байршуулад үнийн хэрэг дээр сайн дурын гэдэг юм уу чөлөөтэй шилжилт хөдөлгөөн байдгуутай уялдаад хотч хөдөлгөөн хотч үйл явц өөрөө тийм удаашралтай хязгаарлагдмал хүрээнд явагдаж ирсэн. Тийм болохоор хотыг нэг ихтэй бие даасан байдлаар нь судалж чадаагүй судалж нэг хэрвэлзэж байгааг байна. Тэгэхээр 90 оны их үеэс эхлээд нөгөө хүн нөгөө хот гэдэг нэгдүгээр хүн юм болохоор тийм ээ. Нөгөө хотоо ямар байдлаар хүлээж авсан бэ гэхээр нэгдүгээр төнцөө байлаар сонхсон ясараа хүн банк болоод төр оршин суух газар өөрөө сонгодог эрхийнхээ дагуу хашиж чамаагүй нүүх хэрэгтэй ч болсон юм шиг болоод ирсэн. Нөгөө талаас нөгөө төлөвлөгөөтэйгээр мэрэгжилтнээ таран байршуулдаг, хуваарилдаг тэр зарчим нь тэр тогтолцоо нь өөрөө алгачихсан. Тэгээд хот Улаанбаатар ялангуяа хамгийн түрүүнд тэгээд дээр нь дархан Эрдэнэт хоёрыг дөрөв тооцож болох байх. Тэгэхээр тэнд нь болохоор хүмүүс сайхан амьдралыг хүсээд тэр өөрийнх нь хүний амьдралыг өөрийнх нь тэд нарыг хизээж буруутгахж болохгүй зүйл шүү дээ. Хүний амьдралынх нь өөрөө сайхан амьдралыг хайдаг. Тэр арай илүү үйлчлэгэн, арай илүү амьдралын төвшин арай илүү өөрийгөө хөгжүүлэх, үр хөвгтөө өсгөж хүмүүжүүлэх, аж ахуй эрхлэх боломжийг ирж хайж, тэрнийхээ хүрээгээр нөгөө төгсөөрөн, хоцсоорын газруудаа ирж хайж явж эхэлсэн. Өөрөөр хэлбэл чөлөө зах зээлийн тийм зохицуулж чадах хэмжээгээр манай хотчилт явагдсан. Өөрөөр хэлбэл төрийн бодлогын төвшөнд хотчилт үнийн хэрэг дээр бараг явагдаагүй гэж хэлж болох байх бид нар. Тэгэхээр хотчих хөдөлгөөн үнийн хэрэг дээр хотчих үйл явц бидний хувьд бол чөлөө зах зээл ямар байдлаар зохицуулж чадж ийсэн тэр хэмжээнд л хатчих явж байгаа. Тийм ч учраас бид нар одоо энэ хүн чулууны хөндөй гэдэг энэ тоол голын хойд эрэг дээр байж байгаа энэ хөндөйг дүүрсэн байгаа тухай багтгаа байцсан байгаа тухай ярьдаг. Бид нар тэгээд үний хэрэг дээрээ сүүлд ирж байгаа шуудаа хажиглаад багтгаа байцсан байсаар нэмж ирлээ. Хөдөөнийх нь хотын гэж хуваагдцгаага бие бинийгээ соёлтой солигөөр нь дуудцгаагаас суцгаж байгаа. Үний хэрэг дээр бид нар бүгдээрээ даваа адилхан тэнд Улаанбаатар цайхан амьдралыг бүгдээрээ хайгаад цайхан амьдралын төлөө бүгдээрээ ирмэлцэл суцгаж байгаа. Тэгэхээр бид нарт хотчих үйл явц өөрөө бид нарт ямар нэгэн зохицуулт байхгүй, өвдгийн зохицуулт байхгүй гэж хэлэхэд чөлөө зах зээлийн л өөрөө зохицуулж чадж байгаа хэмжээндээ зохицуулж хотчих үйл явцыг. Тэрнээс цаашхыг тэгэл хийх юм гэхэд тэрнээс цаашхыг нөгөө төхөрн засгийн газар зохицуулж авах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төрийн бодлого тэр хэмжээнд байх. Тэр зах зээлийн алдааг засах хэмжээнд би эдийн засгийн биш учраас тодорхой хэмжээгээр алдаатай юм ажиллаж магадгүй. Тэгэхээр тэр зах зээлийн алдаагаа засах хэмжээнд төрийн бодлого бий болж байгаа хэрэг таа. Тэгэхээр зах зээлийг засах хэмжээнд нөгөө бид нарын өөрийн нөгөө зах зээлийн нөхцөлд бид нараа төрийн бодлого боловсруулах арга зүйд суралцсан сүүлийн үнийн хэрэг дээр 20 хэдэн жилийн түүх бидний туршлага бид нар бүгдээрээ хавцаа байдаг учраас бидний хувьд бүгдээрээ хавцаа учраас нэг их учиргүй мэрэгэн төргүн хүмүүс төрийн дээд төвшөнд очичаагүй учраас бид нарт тийм угаасаа юм тийм давтыг хардаг хүндэлтэй дэргүй байхгүй учраас тэднээс нэг их учиргүй их юм аймаар их юм тийм их жигтэй их сайхан юм тийм идеал төгс загварын юм хүлээгээд авах шаардлага байхгүй. Тэгэхээр бодлогын төвшин шийдэх зүйл юу вэ гэхээр бид нар хамгийн түрүүнд эрдэ сонсдог болох тухай эрдэ оролцоог нэмэгдүүлэх тухай ярьж байгаа энэ сити форумын хувьд бол зөв зөвтэй санаа. Гэхдээ бид нар оролцоо гэдээ ярихаар хэвшмэл бодлогын тийм хэвшмэл сэтгэлгээний төвшин хэлбэртэй болцохоос оролцоо гэхээр төр засгийн байгууллагууд нь нэг юм бэлтгэчихэд нэг юм төсөл бэлтгэчихэд наашрада энийг ирээд тэгээд саналаа өгөөч гэж гуйдаг. Тэгээ саналаа өгөхөөр бид иргэний зүгээс бид нэр саналаа өг. Тэрнээс өөр оролцооны механизм ажилдаггүй юм болохоор бид нарын төвшөнд бол миний бид үний хэрэг дээр нөгөө оролцоогоо
очиж саналаа өгөх гэж ойлгодог. Тэгэхээр саналаа өгөх гэж нэ гэж ойлгодог нь бидний хувьд нөгөө хамгийн их сайн 90 оноос хойш бидэнд хамгийн сайн хөгжиж гсэн сэтгэлгээний загвар бол шүүмжлэх сэтгэлгээнийхээ загварын дагуу бид нар нөгөө бэлтгэлд ирчихсэн төслийг нь үгүйсгэх, шүүмжлэх, ямар нэгэн байдлаар болохгүй байгаа тухай өөрчлөх тухай шаардах оролцоо бид нарыг оролцоо гэж ярьцгаагаас сурчлаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл өөрчлөх оролцоо шаардаад байгаа тэр оролцоо нь бид нар нөгөө бүтээлч юмар яаж хийх учиртай, тэрийг яаж өөрчлөх учиртай гэдэг талаас санаа тавьдгүй, тэр талаас анхаарч хийгч хүсдэггүй, тэгээд нэг шаарддаг оролцоо. Тэгээд дээр нэмээд нөгөөх бэлэн болчихсан байж байгаа тэр үеийн нөгөө төслийг нь шүүмжилдэг оролцоо, тийм л бид нарт хоёр оролцоо байгаа. Тэгэхээр бидэнд судалгаа хийхтэй юм шиг байна. Хотоо ямар байж байгаа, хот чих үйл явц ер нь яаж яваад байна гэдгийг судлах хэрэгтэй юм шиг байна. Нөгөө талаас хоёр талаас бие бинийгээ сонсчиж хамтарч хийдэг тухай. Тэгвэл нэг нь юм бэлтчихээр нөгөөх нь шүүмжилдэг байдлаар оролцоо биш. Хамтарч хийх тухай асуудлуудыг бид нэр хоёр талаас ярьж ижил энэ хотын тухай асуудлыг бид нэр арай жаахан өөр төвчөнд авч чадах болов уу гэж баярлалаа. За бүгд баярлалаа. Улаанбаатар хот маань бол Монголын шашны төв, Монголын соёлын төв, Монголын төр царгааны төв, Монголын эдийн засгийн төв, яг Монголын одоо зам харилцааны зангилаа газартай бүх зам Улаанбаатар хотоор дайрж өнгөрдөг. Энэ үднээс бол Улаанбаатар хотын хөгжил нь өөрөө манай Монгол улсын хөгжил бол онцгой чухал бүгэрэг оролттой ийм зүйл байгаа. Тийм учраас бид энэ хотод амьдарч байгаагаар бол бахарх хэрэгтэй. Дээр бид энэ хотоо илүү болон цаахан хот болгож авч явах юм үүрэгтэй хүмүүсээ. Ийм учраас бид өнөөдөр энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаа. Ингээд би дараагийн хүндэд зочноо. Та бүхний өмнө өрхийг хүсчээ. Мөн Европоос ирсэн урбан одоо энэ урбан чиглэлийн мэрэгчлийн хүн, урбанистикийн мэрэгчлийн хүн Кристофер Дэ Грюбн гэдэг хүнийг та бүхний өмнө урьж байна. Өмнө хэлсэн санаанууд дээр хэдэн зүйл нэмэж хэлэхэд бол одоо яг одоо энэ нийгмийн оролцоо ерөөсөө яг энэ одоо хот төлөвлөлтийн одоо энэ төлөвлөгөөнд оролцох маш шаардлагатай байна. Нийгмийн оролцоо сайн байх хэрэгтэй. Монголчууд бол ерөөсөө энэ хот төлөвлөлтийн талаарх асуудлаар бол бүгд одоо тодорхой хэмжээнд анхаардаг, тодорхой хэмжээнд ойлголттой болсон байгаа. Миний ойлголт агаар бол ер нь монголчууд маань энэ хот төлөвлөлтийн асуудлаар бүр зарим одоо улс орнууд Франц, Их Британий нэгдсэн улс тусаас илүү одоо ойлголттой оролцоотой болсон гэж ойлгодог. Жишээлбэл бид нэр ерөнхийдөө одоо энэ үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд одоо улс төрчдөд лобби бүлгүүдийг байгуулах төсөвд одоо тодорхой хэмжээнд одоо өөрсдийнхөө одоо тоог суулгах энэ асуудлууд байна. Одоо тэгээ миний олж мэдсээр бол ерөөсөө хэтэрхий олон одоо орон нутгийн байгууллагууд, засгийн газрын байгууллагууд, агентлагууд энэ одоо төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд одоо зэрэг зэрэг оролцоод давхарцсан үйл ажиллагаа явуулаад байна. Тэгээд одоо төлөвлөгөө боловсруулж байгаа хүмүүс маань ингээд яг энэ хот төлөвлөлтийн чиглэлээр ажиллаж байгаа улсууд маань ингээд байсаж байгаа солигдчихдаг асуудлууд маш их байна. Чидүүд юуны яам агентлагийн дарга нар солигдож болно. Тэрнээс биш тухайн одоо энэ хот төлөвлөлттэй холбоотой энэ төлөвлөгөө энэ төлөвлөлтээр ажиллаж байгаа мэрэгчлүүдийг солиод амьдрах байна. Тэр одоо энэ яг энэ чиглэлээр ажилласан улсууд маань ерөөсөө маш их туршлагаар хөгжүүлсэн байдаг. 10-аад жил энэ асуудлаар ажилласан байдаг. Тэгэл энэ засаг зарг хэрэгжүүлж байгаа яам хамгийн газар агентлагууд төр энэ төсвийн одоо энэ захин зарцуулалтын дээр маш их тод байдлыг бий болгох хэрэгтэй. Хүн болгон одоо жишээлбэл онлайнаар яваад ороод хитэн төгрөг нь хаана яаж хэрэглэгдсэн байна гэдгийг ороод шалгагчдаг ийм баймаар байна. Өмнөх одоо манай зочны манд хэлснээр бол Улаанбаатар хот маань ерөнхийдөө яг одоо нэг тийм хэвшмэл загварт одоо төлөвлөгч гисэн ямар нэгэн байдлаар энэ хот төлөвлөлт гэдэг асуудлууд орж ирэхэд маш хүндрэлтэй тийм одоо байдлаар төлөвлөгдсөн байна. Тэгээд одоо энэ хот төлөвлөлтийн одоо хилцээх маань яг энэ төлөвлөгөөндөр ажиллах гэхээр энэ хотын ерөнхий төлөвлөгөө гэсэн нэг зүйл үүдэг. Тэгээд тэн дээр маш их өөрчлөлтүүдийг хийх маш их ажил бас гараад байгаа. Ерөнхийдөө Монголын одоо энэ хот төлөвлөлтийн ерөнхий төлөвлөгөө бол ерөөсөө дэлхийдээ хамгийн татгалцсан ийм төлөвлөгөө байдаг юм. Тэгээд энэ нэг зарим нэг зүйл нь одоо жишээлбэл захууд ингээд яг ингээд нэг газраад байдаг. Тэндээсээ ямар ч хөдлөх боломжгүй болчихсон. Тухайн оронд одоо бизнесийн төвүүд барий гэж бодоход
одоо тэр одоо төлөвлөгөөнд нь байсан тэр хуучны барилгуудыг одоо наашин зохицуулах ямар ч зохицуулт байхгүй. Одоо тэр ерөнхий төлөвлөгөөний газрын одоо хүмүүс болон төлөвлөлтийн усууд маань хоорондоо хамтарч ажиллаад ерөнхийдөө энэ төлөвлөгөө нь одоо яг одоо энэ одоо орчин үеийнхээ энэ зах зээлтэйгээ яг нийцж байгаа хэсгээр бас анхаарал хандуулмаар байна. Миний харсаар бол энэ одоо энэ яг хот төлөвлөлтөн дээр ажиллаж байгаа хүмүүсийн тоон бол Лондон хотод ажиллаж байгаа хүмүүсийн бас хэд дахин илүү байна. Ерөөсөө иргэдийн оролцоо бол одоо энэ засгийн газрын хэрэгжүүлж байгаа энэ ажлуудад одоо иргэдийн оролцоог маш чухал асуудал. Thank you. Тэгээ одоо оролцож байгаа хүмүүстээ бас үг хэлэх санал болгоо ярих боломж олгоно. Ямар асуудал болж байгаа нь вэ? Одоо бид үс тавьчлаа, юу хийх вэ? Дахин төлөвлөлтгээд ийм зарчмаар өгчих юм уу? Яах гэж байна? Тэгээд бид нар төдийлөн сайн явагдах учраас ерөөсөө иргэдийнхээ оролцоог хангаад тэгээд газрын эзэнттэйгээ хамт төлөвлөлтөө хийе. Тэгээд хөгжүүл яа гэх юм уу? Барилгын компанид хийгээд байгаа зүйл газрын эзэнттэй хамтлаад хийх боломж юу байна гэж байна. Төрөө тэр жарал сайхангаа бас ярьж ирсэн. Эдэн жилийн өмнө 6 алхамд хөтөлбөргээр боловсруулсан гэж байна. Үүнтэй адилхан юм ийм бас л гэр ороолыг шинжлэн зохион байгуулалтад хийгдчих байсан. Үндсэндээ иргэнээ оролцуулаад, газрын эзэнтэй оролцуулаад, газрын эзэнт төлөвлөлтөд хамтарч хийгээд тэгээд цаашаа бүтээн байгуулалтад ажил байдлаг байгаад хэлцүүлэх ажлаа яаж хийх вэ гэдэг асуудал үүсэв. Ингэхдээ одоо зайлшгүй шаардлагатай зөвхөн сургууль, мэнэлэг гэх мэт асуудлууд дээр тавцараа бидний банк өөрсдөө гаргаж өгөх ёстой гэсэн ийм асуудлууд үүсэж байна. Одоо энэ шатны хэрчээд бид нар энэ дээр яг ажиллаж байгаа чинь иргэдийнхээ оролцоог хамтдаа сайн хандж байна. Ингэхдээ мэдээс хэрэг энэ дээр бүх одоо хэрэгжлийн хүмүүс байна. А бусад энэ иргэний форум гэдэг юм зөвлөлтөөр бас энэ оролцоо үнэхээр байна уу гэж хэлэх цаашид өөрсдөө оролцоод тэр одоо газрын эзэнтэд мэдээлэл өгөх, хамтдаа ажиллах, бидний чадваржуулах ажил нь маш чухал байна. Хүний эрхийн эрүүл аюулгүй орчин амьдрах нөхцөл Улаанбаатар хотын нэг дүүрэг сонгон хайрхан дүүргийн хог тээвэрлэлтийн зардал зөвхөн 1 сар 774 сая 136,120 төгрөг 36 мөнгө зарцуулжээ. Энэ одоо зөвөө нөхдөөдөө хогоо тээвэрлэх энэ юу шилмэн дансан дээр байгаа 12 сарын танар засаг дарга тамгын хасны одоо төсөв 5 саяс дээш төгрөгний одоо мэдээлэл дотор байх шиг хараагаа. Би бүр гайхаа төмний араас нь яваад одоо сонгойхын дүрд гэж асуусан. Танар сардаа хогны орлого хэдийг авах вэ? 100 сая төгрөг гэж байгаа байхгүй. Тэгээ нэг тээвэрлэлтийн хэдэн төгрөгөөр тээвэрлэдэг вэ гэхээр 2500 төгрөг сардаа 28,800 юу 90 орч идэг гэж байгаа. Тэгээ тэр дотор аюул сонирхолтой нэг таа. 2016 оны 12 сарын 13-нд хот тээвэрлэлтийн компанид 80 сая төгрөг өрчж байгаа нэг компани. Тэгвүүтээ маргааш дахиад нөгөө компанид дахиад 70 сая төгрөг ингээд зөвхөн нэг хоног дотор 150 сая төгрөг нэг компанид өгөөд байгаа. Тэр компани тэр одоо татвараа төлж ийнгүй юу те? Ийм байдлаар бид нар амьдарч байгаа шүү Улаанбаатар. Гэт энийгдүрт хэлмээр хоёрдугаар хотын дүрэм гэж чинь маш зөв байна. Энд чинь одоо Англид бол 10,000 дүрэм байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр чи бид нар энэ дүрэмтэй байна гэх юм. Гэтдээ хэлмээр бай. А хоёрдугаарт нь болохоор төсвийн хүрээний мэдээлэл гэдэг чинь яг одоо төсвийнхаа хуулийн хүрээнд 1-3 сар явагддаг цагалбараа өгдөг. Иргэдийн төсвийн хүрээний мэдээллийн нэг цааш ирдгүү зөвхөн тэр одоо төсвийн хүрээний мэдээллийг төсөв санх үгийн хүмүүс боловсруулаад нэгдгээр 7 сар ингээд 12 сар засгийн газар баталчдаг. Энэ соёлыг бас Монголд нэвтрүүлж байгаа формон ажилт өгөөч. Одоо машин төлөвлөгөөнд хоёр сар үргэлжлэн хийцэн байга. Тэр нь яг одоо ингээд хэрэгжүүлэх. Тэгээд тэр нь одоо жишээлбэл хэрэгжээд ард иргэдтэй хэрхэн одоо нөлөөлж байгаа дээр одоо ямар одоо судалгаа байгаа юм. Тэгээд ерөнхийдөө төлөвлөгөө хийж байгаа юм маань болохоор тэр төлөвлөгөө хийж байхдаа би яг одоо юу хийх ёстой вэ гэж боддог. Нөгөө талаараа одоо миний төлөвлөгөө
хүмүүс одоо ер нь хэрхэн одоо нөлөөлөх вэ гэж бас бодох гэдэг ха. Одоо эрүүл аюулгүй ингээд орчинд амьдрахын тулд оролцоогоо сайжруулах гэхдээ дээрэс нь одоо өөрсдийнхөө дуу хоолойг байнга хөгжүүлж явах гэхтэй байна. Хотын иргэдийг одоо төлөвшүүлэх нь хотын иргэн болгон төлөвшүүлэх. Манад хайс барьдаг, мод чардаг бүгдийг нь одоо иргэд маань өөрсдөө сүйтгэл залуучтай өгсөд хуглаад, хуглдгийг нь хуглаад, эвддгийг нь эвдээд автобусны самтлаг хүртэл хотоор төсөөд ингээд явдаг. Энэ юмыг одоо төлөвшүүлэхийн тулд энэ иргэний нийгмийн байгууллагуудаас иргэний формоос энэ хотын иргэн болгон төлөвшүүлэх том хөтөлбөр хэрэгжүүлэх хэрэгтэй гэж ингэж бодож байна. Хөтөлбөрүүд байхгүй ш байгаамаа. Маш их хөтөлбөрүүд байгаа. Улаанбаатар хотыг 2020 онд төлөвлөж чиглэл 2030 онд үйлдвэрлэх стратеги гэж 2013 онд их хурлаар батлагдсан нэг хөтөлбөр байгаа. Хууль гарсан байгаа, батлагдсан байгаа. Энийг хэрэгжүүлэхэд 25.8 их найт төр хэрэгтэй. Тэгээ энийг хотын захианыхнаас асуухаар ханаас яаж босгож байгаа, ямар төсөл судалгааны үндсээр энийг батлагдсан бэ гэхээр хариулах хэзээ олддгүй юм аа. Тэгээ би арга ороод сангийн яамнаас асуусан байхгүй. За энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд Монгол улс энэ хөтөлбөрийг 25.8 их найт төрийг гарах боломж байгаа юу гэхээр ямар ч боломжгүй гэж байгаа байхгүй. Хэрэв энэ хөтөлбөрийг хэрэгжүүл өнөөдөр тулгамдж байгаа олон асуудал бүгд шийдэгдэнэ гэж байна. Тий. Энийг хэрхэн яаж шийдэх вэ? Дэлхийн усны өдөр та бүхэнд усны өдрийн мэндийг хүргэе гэж бодож байна. Энэ Улаанбаатар хотын туул голын тижээлэг газар нь бол Сэлт гол, Улиастай гол, Дунд гол байдаг. Энэ голын дагуу ай саваар 30,000 иргэн цөлөөж өвшөөрлгүй голын одоо усны онцгой байдлуудын дэглэмийг зөрчөөд амьдрсан байж байна. Тэгэхээр бид нэр богиролтой ус уулж байна. Өнөөдөр Улаанбаатар хот хүн амьдрах 285 улсын 100 дугаарт байж байна. Туул голын богиролт богиролтой голын 5 ч ихсэж байна. Тэгэхээр бид нэр ундны асуудлыг яриаггүй байж хот төлөвлөлтийг ярих нь дэндүү эмгэнэлтэй асуудал. А тийм учраас та нарыг энийг дээр анхаарасаа гэж бодож байна. Улаанбаатар хот түүх дурсгалынхаа газрыг өнөөдөр хотдааны арилжаанд оруулчихжээ. Улаанбаатар хотын түүх дурсгалын яаж авч үлдэх вэ? Тэгэхээр бид нар нэг юм таван зүйлийг эндээс нь резюме болж харах хэрэгтэй баа гэсэн бодолтой байна. За нэгдүгээр бид нар энд за мэдээж хот төлөвлөлт гэдэг бол бидний хувьд цоошин асуудал биш ээ. Энэ бол бүр 1930-40 оны үеэс эхлээд манай Улаанбаатар хот өрийг бас төлөвлөгөөтэй хөгжүүлэх гээд оролдол өнөөдөр хүрсэн. Бидэнд маш олон төлөвлөгөө байгаа. Гэтэ хамгийн гол нэгдүгээр асуудал бол тэр шкафын татгалагдж байгаа гой төлөвлөгөөнүүд чинь төлөвлөгөө биш юм байна аа үнэ хэрэгтэй. Яагаад энэ төлөвлөгөө биш вэ гэхээр зэрэг сая энэ залуу хэлж байна те 28 их найд төгөрөг жишээлбэл нэг төлөвлөгөөг нь хэрэгжүүлэхэд шаардлагатай юм. Хаа нэгэн тэр 28 их найд төгөрөг нэгдүгээрт санхүүгийн талаас нь бид нар ерөөсөө огт бодож үзээгүй. Энийг хэрэгжүүлэх ёстой гэдэг талаас нь бид ерөөсөө хараагүй. Нэгдүгээр. А хоёрдугаарт нь иргэд энэ төлөвлөгөөг боловсруулахд ерөөсөө огт оролцоогүй. Ийм гой төлөвлөгөө байдаг, ийм юм энэ тэн тэн хийх гэж байгаа. Жишээлбэл Сэлб голд нэг шин төв байгуулагдан, Баян Ушунд нэг шин төв байгуулагдан гэж би өнөөдөр иргэнийхээ хувьд анхудаал сонсч байна. Тэр ийм төлөвлөгөө бол төлөвлөгөө үнэн хэрэгтээ биш юм байна. За, хоёрдугаарт нь ер нь хотын төлөвлөгөө гэдэг бол тухайн хотод амьдран сууж байгаа тэр хүмүүсийнх нь хэрэгцээ шаардлагаас, тэр ард түмнийх нь хэрэгцээ шаардлагаас урган гарсан. Тэгээ тэдний оролцоотойгоор боловсруулсан. Тэгээ тэдний оролцоотойгоор хэрэгжүүлэх, тэдний хяналтанд хэрэгжүүлэх ийм амьд зүйл байх хэрэгтэй юм байна. Амьд бичиг баримт байх хэрэгтэй юм байна. Энэ бичиг баримт ийм төлөвлөгөө байдаг гэдгийг Улаанбаатарчууд бид нар их боггүй бүгдээрээ мэддэг. Тэгээ түүнийг нь яагаад энэ жишээлбэл Сэлб гол төв гэж байгуулагдах гээд байгаа юм. Ягаад энэгээр усны хоолоо татах гээд байгаа? Ягаад энд хүүхдэн цэцэрлэг барихгүй гэж байгаа? Энийг нь тэр амьдрын сууж хүмүүс нь мэдчихийдик, ойлгочихийдик ийм зүйл байх хэрэгтэй юм байна. Гуравдугаарт нь төлөвлөгөө амьдрал хоёр чинь манай Монголынхоор бол төлөвлөгөө амьдрал хоёр бол шал хоёр өөр юм. Нэг нь тэр тэнгэр дээр төлөвлөгөө нь тэр тэнгэр дээр ихэмсгээр оршиж идэг. А амьдрал бол энэ шорон дотроо газар дээр өөрийнхоороо ингээд өрнөж идэг гэж бид ингэж ойлгодог. Гэтэл тийм биш юм байна. Төлөвлөгөө амьдрал хоёр чинь бол нэг зүйл байх хэрэгтэй юм байна. Амьдрал нь төлөвлөгөө нь амьдралаасаа урган гардаг, амьдрал нь төлөвлөгөөнийхөө дагуу явдаг. Ийм зүйлийг хэлдэг юм байна. Дөрөвдүгээрт нь төлөвлөгөө гэдэг чинь бол үхмэл зүйл биш юм байна. Төлөвлөгөө бол амьд зүйл учраас түүнийг байнга эргэн харж, өдөр бүр амьдралтайгаа уялдуулж, өөрчилж,
Гэхдээ энэ процесстаа иргэдээ заавал оролцуулж, ягаад юуг өөрчлөх шаардлагатай болсон? Ягаад мөнгө дутагдсан? Ягаад энд гүүр тавина гэж хэлсэн нь гүүр тавихаа больсон? Ягаад энд үерийн даланг шинээр нэмж барьж байгуулах хэрэгтэй болсон гэх мэтлэнгээ заавал иргэдтэйгээ ярьж, эргэж төлөвлөгөөгөө хянаж боловсруулж байх шаардлагатай юм байна. Хамгийн гол нь төлөвлөгөө тодорхой хугацаатай, тодорхой хугацаанд энэ төлөвлөгөөгөө иргэн хардаг ийм одоо амьд процесс байх хэрэгтэй юм байна. За, тавдугаарт нь төлөвлөгөө хамгийн гол нь төлөвлөгөөтэй байхын тулд энд нэг оролцогч маань хамгийн чухал юм хэлсэн энд эрхчлөөтэй байх хэрэгтэй юм байна. Замбраатай байх хэрэгтэй юм байна. Дүрмтэй байх хэрэгтэй юм байна. Бид дүрмгүүгээсээ, эрхчүүгээсээ, зохион байгуулалтгүйгээсээ болоод нэг хэсгийн тэр дээр төлөвлөгөө хийгээлээдэг. А нөгөө хэсгийн тэр доор нөгөө төлөвлөгөөнийх нь яг эсрэг юм хийгээл явж идэг. Ийм л бодит дүр зураг гарч ирээд байна. Энд нэг залуу төрүн асуугаад байсан. Ноён Франц фон Францас. Гүй тэр иргэд чинь яах ёстой юм бэ? Яаж оролцох ёстой юм бэ? Юуны өмнө ихлээр биднэрт дүрм журам хэрэгтэй, зохион байгуулалт хэрэгтэй юм байна. За тэгээд тавдугаарт нь төлөвлөгөөтэйгээ холбоотой бидний өнөөдөр ярьсан энэ хилцүүлэгдээс гаргах энэ резюме дотор бид нар юу оруулах ёстой вэ гэхээр эцээч төлөвлөгөөл бидэнд ирээдүгээ урьдчилан харах боломжийг олгох юм байна. Ирээдүйд бидний амьдралд тохиолдож болох элдв саад бэрхшээлүүд, элдв гарч хохирлуудыг урьдчилан харж, түүнээс өөрсдийгөө урьдчилан сэргийлэх болгоомжлох ийм юмыг зөвхөн төлөвлөгөөл бидэнд олгох юм байна. Тэгэхээр төлөвлөгөө гэдэг бол бидний амьдралд бол онцгой чухал зүйл юм байна. Хэрвээ бид нар 20 жилийн өмнөөс хотынхоо ирээдүйг бүгдээрээ оролцоод төлөвлөөд ингээд явдаг байсан бол өнөөдөр магадгүй бид нар утаандаа гахад цацж өгөх гээд унтны усны хомсдолд ороод тий зам дээрээ түгжрээд бүглрөөд ингээд байхгүй байх боломж байсан байхыг өгүүлсгэх арга байхгүй. Тэгэхээр эцээч төлөвлөгөө гэдэг бол бидний ирээдүгэ харах цонх, ирээдүгэ харах тэр одоо дуран, тэр дурангуугаас болоод бид нар бол ерөөсөө нүх болгонд хөлөө хийдэг, тийм ээ шавхаа болгонд дотор галтарч очдог. Ийм л одоо амьдралын дүр бодит дүр зураг байна. Ийм таван зүйлийг бид өнөөдөр энэ хилцүүлгийнхаа үр дүнд одоо өөрсдөө нэгдүгээрт ойлгож мэдчих авлаа. Тэгээд үүнийг бас цаашгаа Улаанбаатарчууд та тийм ээ монголчууд тагаа хуваалцах ёстой юм байна. Тэгэхээр Улаанбаатар иргэний форум болоод энэ бол бидний анхны хилцүүлэг. Энэ хилцүүлгийн сар бүр бидний тодорхой шийдвэрээр хилцүүлгийг зохион байгуулна. Дараагийн сард бид нар орон нутгийн эрхчүү бай Улаанбаатар хотын хэрхэн яаж өөрийн гэсэн дүрм журамтай холбогдох вэ гэдэг зүйлээр бас хилцүүлгийг маш өргөж шүүгээ. Ийм аягаар бид сар бүрийн хилцүүлгийг хийх юм аа зохион байгуулах юм. Ийм л зүйлийг хэлээд тэгээд өнөөдрийнхээ арга хэмжээг өндөрлөё гэсэн бодолтой байна. Ингээд та бүхэнд хүлцэн ирж идэвхтэй орсон явдал. Маш их баярлалаа.